цэцэрлэгийн тоног төхөөрөмжийн асуудлыг түргэн шийдэх шаардлагатай байна. Тодорхой хэлбэл сургууль цэцэрлэгийн аюулгүй байдал талаар иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцжээ. Сөнгө Архан дүүргийн 22 дугаар хороонд 100 ортой хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орсон хэдий ч цэцэрлэгт явах хүүхдийн тоо маш их байна. Гэвч ашиглалтанд орсон цэцэрлэг тоног төхөөрөмж тавилга байхгүй хүлэгцэр байна. Өмнө нь төсвийн хөрөнгөөр ашиглалтанд ороод байгаа сургууль цэцэрлэгийн тоног төхөөрөмж болон тавилгын асуудлыг түргэн шийдэх хэрэгтэй байна. Үүнд Сөнгө Архан дүүргийн 101, 105 дугаар цэцэрлэгүүд хамрагдаж байгаа юм а. Төсвийн хөрөнгөөр ашиглалтанд ороод байж байгаа сургууль цэцэрлэгүүдийн тавилга тоног төхөөрөмжийн асуудлуудыг түргэн шуурхаж шийдвэрлэж өгөөч. Сөнгө Архан дүүргийн 101, 105 дугаар цэцэрлэгийн асуудлууд байгаа. Би бол одоо өөрийн албан бичгээр бас сайд руу хүсэлт өгсөн байгаа. Энэ асуудлуудыг түргэн шийдэж өгөх талаар нь хүсэлт явуулсан. Зөвхөн сургууль цэцэрлэгийн аюулгүй байдал биш, иргэдийн амьдрах орчны аюулгүй байдлын талаар хэлэлцсэн. Тухайлбал Сөнгө Архан дүүргийн 3 дугаар хэлхэс саяхан шинэ өрөнд орсон. Тэгвэл энэхүү шинэ байрны хажууд иргэд явган хүний зам даган машина тавих явдал эхэлсэн байна. Цэцэрлэг сургуулиуд бүгд одоо урсгал зардал, ялангуяа энэ зас өр үйлчлэгээний урсгал зардал нь орон нутгийнхаа засаг захиргааны нэгжлийн одоо энэ төсийн тухай хуулиараа 19 оны 1 сараас эхлээд шижиж ирж байгаа бол энэ дээр одоо төсөв мөнгө өгөхтэй тавилж ахгүй бол ялангуяа нийслэл ганцаараа энэ дээр бол хэцүүднэ. Тиймээс сургуулийн насны хүүхэд болон жирэмсэн эмэгтэйчүүд явхад хүндрэлтэй байгаа бөгөөд осол аваар цаашлаад хүний амнаас эрсдэх нөхцөл бүрдээд байна гэдэг мэдээлэл удаа дараа гарч ирсэн. Тиймээс тус цагдаагийн хилцэн албан хаагчдыг энэхүү асуудлыг шийдвэрлэхийг энэхүү хурлын үеэр мэдгэтлээ.